Дэрэн зэрэг тусгай техникумгуудыг байгуулснаар. Манай тэргүүн байлдааны ажиллагааг ерөнхий жинхэнэ маршал Ж. Ардын улс төрийн газрын дарга дэлхийд генерал гэсэн бол Монголын цэргийн улс төрийн удирдлага найдвартай сумын гарт байгаа юм байна гэдгийг бид удалгүй батлан мэдсэн гэж Нөхөр хэдэн болон тухай бичсэн. Туваазын нүүдэлчин монголчууд төр улсаа байгуулад 2000 гаруй жил болжээ. Өнгөрсөн хугацаанд хүн төрөлхтний буурал түүхийн гал усан дундуур явж ухаан төвөг дээдсийнхээ эрэлхэг зориг, эх оронч сэтгэл, баатарлаг арвин үйлсийн гавьяанд монголчууд улс гэр эрх чөлөө тусгаар тогтнолоо бүрэн бүтэн авч үлдэж чадсан юм. Улиран одсон 20 дугаар зуун бол монголчуудын түүхийн хуудсанд онцлох явдлууд өрнөсөн чухал он жилүүд байлаа. Одоогоос 80 жилийн тэртээ дэлхийн 2 дугаар дайны төгсгөл чөлөөлөх дайн болж зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын ах дүү найрамдлын дайчид хүн төрөлхтний эсрэг боссон хүйтэн зэвсэгт түрэмгийлэгч нартай ами хайргүй тулалдсан билээ. Энэхүү түүхэн үйл явдалд гар бие оролцож эх орон ард түмнээ бадлан хамгаалах цэрэг хүний эрэг хүний тангарагтай үнэнт зүтгэсэн галтай гавьяаны эзэн бол бүгд найрамдах Монгол ард улсын ахмад дайчин Яримпилийн өсөх юм. Цэх зогсоод буудуулавч сум нь үл хүрэх. Цээжний минь алсад эх орон минь бий. Арлааны Эрдэнэочид. Ахмад дайчин чөлөөлөх дайны он жилүүдэд Монгол ардын хувьсгал цэрэгт албаасан Яримпилийн өсөх нь 1923 оны 8 дугаар сарын 16-нд Дорнод аймгийн Гурванзагал сумын нутаг Булан дэрс хэмээх газар малчин ард хасын Яримпилийн отгон хүүхэд болон мэндэлжээ. Авгачууд овгийн Яримпил гуайх Хайдав, Цогзолмаа, Аюурзан, Лувсан, Норжмаа, Арвжаа, Өсөх гэсэн долоон сайхан хүүхэдтэй өнөр өтгөн айл байжээ. Өдгөө Яримпилийн үр удам аж зээ нараас бүрдсэн олон арван өрөх гэр бүл бий болж Монгол орныхоо өнцөг булан бүртээ нэр төртэй удам судраа өндөр өргөн ажиллаж хөдөлмөрлөж явна. Ахмад дайчин Яримпилийн өсөх нь хожмоо иргэний үнэмлэхээ авахдаа нэг жилээр хойшилж авсан учраас иргэний үнэмлэхээ 1924 онд төрсөн хэмээн авчээ. Албан ёсоор төрсөн оноос нь хойш тоолох юм бол өдгөө 102 насыг насалж 6 дай таягаа тулаад байна. 100 гарсан хэдий ч ухаан саруул бие эрүүл үр хүүхдүүд аж зээ нарынхаа дунд аз жаргал баяр хөөр дүүрэн аж төрөн сууна. Тэр бол 80 жилийн түүхтэйгээ золгож байгаа чөлөөлөх дайны амьд архив Монголын зоригт эрчүүд эх орон ард түмнийхээ төлөө хэрхэн яаж тулалдаж явсны баталгаа юм аа. За, аав ээж маань бол одоо их ёсорхуу, их тийм сургаал хэлдэг хүүхдүүддээ. За, 1923 онд төрсөн. Бага наснаас хонь хурга тугал хариулж 5 6 наснаас бараг явж байсан. Ээж энэ тэр маань сайхан хоол унд хийчихсэн. Хүү маань хонио хариулаад ирлээ гээд их сайхан байдаг байсан. За, 15 6 хүрээд адуунд давхидаг байсан. Манайх нэлээн малтай айл байсан. Зуны хорхойтой салхинд адуугаа манадаг, ганцаараа шунандаг, хоёр хоёрлаа шунандаг, хоёр гурвуулаа манадаг байсан. Хязаалан, соёолон тон энийг адуунуудыг сургадаг байлаа. Булгаан цайн гэж магтуулдаг. Тэгээд энийг адуултай их. Их насандаж сургадаг ийм байсан. Дорнод аймгийн Гурванзагал сумынхан бол Монгол улсын үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө амь бие үлэг хайрлан тэмцсэн Баргын Манлайбаатар Дамдинсүрэнгийн хошуу нутаг цэрэг эрсийнх нь үр сад юм. Чөлөөлөх дайны ахмад дайчин Яримпилийн өсөх байж Манлайбаатарын эрлэхэг зоригтой цэрэг эрсийн үр сад удам залгасан эх орончдын нэг. Дамдинсүрэн нь 1912 онд Монгол цэргүүдээ удирдан Ховдыг чөлөөлөх аялдаанд гарамгай тулалдаж ялалт байгуулсан байна. Энэхүү үйл явдлыг Богд хаан ихэд сайшаан зарлиг гарган хөхүүлэн шагнаж цэргийн удирдагч Дамдинсүрэнд үе үлрэм залгамжлах засаг төрийн бээл, хоёр нүдний тогсын отго, цэргийн жанжин, Манлайбаатар цол олгож байжээ. Мөн 1913 онд болсон Өвөр Монголыг чөлөөлөх таван замын байлдаанд тэргүүн эгнээнд тулалдаж өөрийн биеэр цэрэг эх оронч байхыг харуулсан эгэл бус хүмүүн юм. За манай сумын хувьд бол одоо Манлайбаатар Дамдинсүрэнгийн одоо харл үүсэлтэй сум байгаа. 1910-ад оноос одоо нүүж ирсэн аргууд бол хүн амын одоо 30 40%-ийг эзэлдэг. Тэгэхээр Манлайбаатар Дамдинсүрэн маань бол энэ одоо үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд оролцож Монгол орныхоо тусгаар тогтнолын төлөө одоо гавьяа байгуулсан ийм баатарлаг Манлайбаатараар бахархдаг. За үүний хажуугаар бас Ахмад дайчин за Яримпилийн Өсөхгой маань бол бидний бахархал болсон үлгэр дуурайл болсон Ахмад дайчин байгаа. Дарамт аймгийн баргачуудын одоо үндсэн 13 хал гэж байдаг. Хал буюу овог. Энэ дотроос одоо манай авгачуул хал гэж тодорхойлогдсон хал юм. Одоо өнөөдрийн байдлаар хамгийн ахмад нас нь манай Өсөх ах маань байна. Тэр тусмаа одоо Монголын тусгаар тогтнолын төлөө тууштай тэмцэгч Манлайван Дамдинсүрэн маань одоо хойчийн одоо бараг дараачийн хүн гэж хэлж болохоор энэ баатарлаг өвгнийг бид одоо дорночууд, гурванзагалчууд тэр тусмаа бас Монголын ард түмэн алдаршуулах нь зөв гэж би миний хувьд бодож явдаг. Яагаад гэвэл Манлайван Дамдинсүрэн Монголын одоо Богд хаант улсын үед Монголын эрх чөлөө тусгаар тогтнолыг авч гарсан хүн гэж би ойлгодог. Үүний дараа одоо Монгол дайны 1945 оны дайны 39 оны дайнд одоо манай Өсөх ах маань одоо хоёр удаа дайнд орлоо шүү дээ. Тэгэхээр одоо энэ баргачуудын одоо тэр хойчийн одоо баатарлаг үйлсийг энэ хүнээр одоо бас тодорхойлох нь бас зөв юм аа би бодож байгаа. Би одоо Яримпилийн Өсөг өвөөгийнхөө Цэрэн найдамд охиных нь хоёр дахь хүү нь байна. Миний бага насны дурсамжийг бодоход миний өвөө бол их сайхан хүн, хүнтэй зөв харьцдаг, зөв хүмүүжилтэй, эх оронч сэтгэлгээ төрүүлж өсгөсөн. Миний ээж нэг ч хүн муулж үзээгүй тийм сайхан ээж байдаг. Тэгэхээр одоо ингээд бодоод байхад миний өвөөгийн хүмүүжил юм байна. Миний өвөө одоо янз бүрийн хов жив ярьж үзээгүй, хүн муулдаггүй, сайхан дөлгөөн сэтгэлтэй их сайхан хүн байдаг. Миний өвөө их зовлон үзсэн юм билээ. Их залуугаараа гэр бүлийнхээ хүнийг алдаад залуу насандаа олон хүүхэдтэй өнчирч хоцорсон өвөө маань тэгэл амьдралыг босгоод өдий зэрэгтэй урт наслаад явж байгаадаа өвөөгөөр их бахархдаг даа. 20 дугаар дунд зуунд тохиолдсон түүхэн одоо хоёр том дайнд биечлэн оролцсон, эх орон ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ нэр төртэй биелүүлсэн, баатарлаг гавьяа байгуулсан ийм ахмад дайчин хүн байгаа. Тэгээд бидний хувьд бол одоо энэ ахмад дайчныхаа алдар гавьяаг нь сум орон нутгийнхаа нийт ард иргэдэд, тэ хүүхэд багачуудад алдар гавьяаг нь мөнхжүүлэх, сурталчлах, сурталчлан таниулах, энэ хүнээс үлгэр дуурайл авах, энэ олон талд одоо сургалт сурчлагын олон ажлыг бас зохион байгуулах үүрэг бас бидэнд оногдож байна. За тэгээд дээр нь одоо бид нар бас одоо ард иргэдээс маань одоо төрийн бус байгууллагуудаас ирсэн саналын дагуу бид бас энэ хүнийг алдаршуулах тал дээр бол одоо сэтгэл зүтгэл гарган ажиллаж байна. Гурван загалчууд бол эх оронч Манлайбаатар Дамдинсүрэнгийн үр удам гэдгээрээ үргэлж бахархан түүний үйл хэргийг алдаршуулж Монгол орныхоо ариун газар шороонд эзэн болж явна. Түүний үр хойчоос Монгол улсын тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлын төлөө эрлэхэхээр тулалдсан олон баатарлаг хөвгүүд төрөн гарсан юм. 1939-1945 онуудын дайнд гурван загал сумаас цэрэгт татагдсан дайчин залуус эрлэхэг тулалдаж, эр цэргийн үүргээ нэр төртөө биелүүлсэн нь түүхийн хуудсанд тодрон үлджээ. Ярианпилийн өсөх 1939 онд 16 насандаа өөрийн төрсөн ах Аюурзааны хамт Халхын голд байлдаж байсан монгол цэргүүдэд агтмар хүргэж өгөх, тэднийг унаатай болгох чухал даалгавар авч амжилттай гүйцэтгэж байжээ. Дарийн утаа манарсан Халхын голд эх орон эрх чөлөө ард түмнийхээ төлөө тулалдаж байгаа олон эрэлхэг дайчдыг харсан залуухан хүү өсөхөд цэргийн хүн болох хүсэл мөрөөдөл төрсөн нь мэдээжийн хэрэг. Түүний ах Аюурзан Монголын тагнуулын албанд хожмоо хүчин зүтгэж хилийн чанадаас олон чухал мэдээ мэдээллийг дамжуулж байсан нь Монгол улсын тагнуулын архивд одоо ч хадгалагдаж байна. 1942 онд нас бие төрсөн өсөх үе тэнгийн залуусын хамт цэргийн албанд татагджээ. За 18 хөрөө цэргийн албанд татагдаж 1942 оны 5 сард 300 сумын нутгаас цэрэгт татагдаж Сумын нарийн мичхийн даргын удирдлагаар 30 чан цэрэг морин ангиар давшиж явж шар үрдэгдэх газар тэнд байрлаж хоноод маргааш нь хот руу орж баруун нуруу хотын баруун талд техник хомож гоосон барилга байсан. 2 3 давхар. Тэнд байрлаад тэгээд эрүүл мэндийн үзлэлт дарж үзүүлж тэгээд тэнцэж мориор явах гэсэн унаа нь хүрэлцэхгүй 30-аад. Тэгээд Тэмээн тэргээр суугаад Тэмээн тэргэнд төмөр тэрэг тэмээ хөл нэг төмөр тэргэнд гурван хүн сууд 10 шахан тэмээн тэргээр Сүхбаатарын чиглэлд яваад явсан даа. Хоёр хоноод Сүхбаатар аймгийн байшинтын 7 дугаар дивиз хүрэлцэн ирж тэгээд нэг шууд нэг газар тэр халуун усанд оруулж ус цэсийг авчид цэрэг болгож цэрэг хувцас өмсөөд тэгээд гоё боллоо гэж хөөрч байсан. За байшинтын 7 дугаар дивизийн 19 дугаар мартгараанд Сэрээтэр гэж даргын удирдлаганд дор 3 жил цэргийн алба хаасан. Цэргийн алба бол хугацаа 3 жил байсан даа гэд. Маш их сургууль гин цэргийн байдлын бэлтгэл сургуульд 3 жил маш их хийж байсан. 7 хоногт 1 2 зуны цагт түргэн жагсаал авна. За унтаж байтал одоо шүгэл үгүй шүгэл үгүй бүрээ хангинаад ингээд агтмар хөөж ирээд нарах үеэр тэгээд агтмар барьж унаад тэгээд хээрийн сургуульд их гардаг байсан. Тэгээд 3 жил сэргээлээ ачаад хаагаад одоо халагдана гэж байсан. 8 сард 45 оны 8 сард 19 дугаар март хорооны хорооны комиссар Хурц гэж нэг дарга байсан. Тэгээ яриа хийгээд одоо Монгол улсаас Японы засгийн газарт дайн зарласан. Ингээд Зөвлөлт холбоот улсын айрамтай мөр зэрэгцэн Монгол улсын айрам дайнд орно. За дайны цагийн цаг үеийг ярьж хэлж өгөөд агтмар аваад ирээд тэгээд мориндоо мордоод 8 сарын хэдэн 10 10 хэдэн болж байсан байгаа. Харж болж байлаа. Тэгээд одоо дайнд гарсан даа. Хурандаа Дорж командлагчтай Монгол Ардын хувьсгал цэргийн 7 дугаар морьтын дивизийн хамт олон ийнхүү дайнд мордлоо. Ярианпилийн өсөх 7 дугаар дивизийн 19 дугаар мот буудлагын хорооны 2 дугаар суманд дарга Сэрэтрийн удирдлагын дор дайчин нөхдийн хамт чөлөөлөх дайнд оролцож Долон нуур Жихэ хотын чиглэлд 950 км замыг давшин туулсан гэдэг. Японы эзлэн түрэмгийлэгчид 1945 он гэхэд Монгол зөвлөлтийн цэргийн хилийн авионд байлдах төлөвлөгөөг бэлэн болгож, Монгол улсын хилийн ойролцоо цэргийн их хүчийг хуримтлуулж, Хаалган, Аршаан, Жанчгүйн даваанд том бэхлэлт байгуулж, цэрэг дайны хэрэгцээний төмөр зам, засмал зам, нисэх онгоцны буудал барьсан байжээ. Бүгд найрамдах Монгол ард улсыг өдөөн хадгаж, урдын адил хил хязгаарыг зөрчсөөр байлаа. Зөвлөлт засгийн газар Кримийн баг хурлаас хүлээн авсан үүргээ биелүүлэн 1945 оны 4-р сарын 5-нд Японтой байгуулсан харилцан үл довтлох гэрээг цуцалсан бөгөөд 8 дугаар сарын 9-нд Японы эсрэг дайн зарлав. Мөн Монгол зөвлөлтийн харилцан туслалцах протокол гэрээгээр хүлээсэн үүргийн дагуу бүгд найрамдах Монгол Ард улсын засгийн газар 1945 оны 8 дугаар сарын 10-нд Япон улсад дайн зарлав. Монгол ардын хувьсгалт цэрэг нь оперативын удирдлагын хувьд зөвлөлтийн армийн өвөр байгалийн фронтын бүрэлдэхүүнд багтаж дэслэгч генерал Плиевийн удирдлаганд дайнд оролцожээ. Монголын талаас ардын хувьсгалт цэргийн 5, 6, 7, 8 дугаар морьт дивиз, морьд тусгай хороод 7 дугаар механикжуулсан хуйгт бригад, танк их бүү авто тээврийн болон холбооны тусгай хороо, нисэх холимог дивиз хилийн цэргийн отряд застав, ардын өөрийгөө хамгаалах сайн дурын морьт отрядын ангиуд тулалдсан юм. Манай зэвсэгт хүчнийг бүгд найрамдах Монгол ард улсын маршал Чойбалсан, дэслэгч генерал Лхагвасүрэн нар командлжээ. 1945 оны 8 дугаар сарын 9-нд Долон нуур Жихэгийн чиглэлд давших группийн гол хүч бүгд найрамдах Монгол ард улсын хилийг давж 8 дугаар сарын 10-наас 13-ны өдрүүдэд Монгол ардын хувьсгалт цэргийн дивизүүд зөвлөлтийн армийн хамт дайсны эсэргүүцлийг няцааж Шиншингийн овоо Тайпу усны худгаас зүүн тийш газрыг эзлэн Шанага, Ар цагаан нуур, Янду сүм, Тасын овоо зэргийг чөлөөлж 8 дугаар сарын 13-нд Далайн нуурын заагт хүрчээ. Монгол зөвлөлтийн цэрэг тэндээс 150 гаруй километр үргэлжилсэн цахрын их элсэн манхны усгүй бартаа замыг туулж бүгд найрамдах Монгол ард улсын хилээс 450 км-т орших Долон нуур хотод тулж очлоо. Тэнд Япон Манж гоогийн хамгаалалтын том хүчний шургуу эсэргүүцлийг дарж 8 дугаар сарын 16-нд Долон нуур хотыг чөлөөлжээ. Ингэснээр Монгол зөвлөлтийн цэрэг их хянганы нурууны хормойд хүрсэн байна. 8 дугаар сарын 17-нд Финин хот 20-нд Санчокоугийн Арионыг 21-нд Лүнхвао хотыг чөлөөлжээ. Удалгүй тэд Жихэд байсан Япон Манж гоогийн 8000 гаруй цэрэг офицер олон мянган буу зэвсэг олзолж аюулгүй болгожээ. Монгол зөвлөлтийн цэрэг Жихэ хотыг чөлөөлж түүний орчинд хяналт тогтоосноор Маньчжур дахь Квантуны арми хойд Хятад дахь бэлтгэл хүчнээс бүрэн таслагдаж томоохон хохирол амссан юм. Ах дүү армийн нэгдсэн бие бүрэлдэхүүний өмнөд хэсгийн хийсэн хамгийн том тулаан бол чуулалт хаалга буюу Жанчхүүг чөлөөлөх тулаан байлаа. Бүгд найрамдах Монгол ард улсын хилээс 560 км холоо оршдог Жанчхүүгийн даваанд хойд талаас чуулалт хаалга орох гол замыг халхалсан Японы цэргийн чухал түшиж газар Байлдааны Бат-Бэх бэхлэлт бүхий арион байлаа. Энд Японы түрэмгийлэгчид олон хятад иргэнийг дайчлан ажиллуулж 35 км урт 10 км өргөн бэхлэлт байгуулж газар доогуур харилцах суваг орон сууц агуулах зэргийг бариулсан байжээ. Бэхэлсэн ариуныг хоёр давхар төмөр утсан тороор халхавчилж шуудуу татаж хязгаарласан байна. Татсан шуудууны хажуугийн замуудад тэсрэх бөмбөг суулгаж энэхүү бэхлэлтээ давагдашгүй цайз хэмээн үзэж байжээ. Жанчхүүгийн давааны бэхэлсэн ариуныг эзлэн авах байлдааны үүрэг зөвлөлтийн 27 дугаар мод буудлагын бригад, Монгол Ардын хувьсгалт цэргийн 7 дугаар мод механикжуулсан хуйт бригадын дайчдад оногджээ. 3 хоног үргэлжилсэн ширүүн тулалдааны дараа Монгол зөвлөлтийн арми ялалт байгуулж 8 дугаар сарын 21-нд чуулалт хаалганы ариуныг дайснуудаас чөлөөлж байжээ. Тэгээд давшаад хөдөө жаахан бараа ороод жинжин. Тэгээ хоногж байсан. Жаахан мал авирээ. Тэгээд нэг үүрс ээж. Тэгээд дайнд орсон. Мажийн гол гэдэг нэг хол байсан. Тэр холын хойно нэг хурал байсан. Хурал, шашны хурал. Тэрний дэргэд нэлээд цэрэг байсан. Тэрнийг буулгаж аваад хариуцж авдаг байгууллага шилжүүлээд тэгээ нар дээрс баруунчаагаа тавчаан тавшаад нэг голыг атлаа цементэн гүүртэй. Жаахан явж байтар байданы онгойс дээгүүр зэлж нисээд баруун хол газар нэлээн хол газар тэнтэй болж бөмбөг дэлбэрч бөмбөгдөж шингэр утаа манарч бидэнд <coughs> марын жагсаалд шингэр утаа хөшгөлөж одоо дайн болж байгаа нь одоо тон илэрхээ. Тэгээд одоо манай анги орох гэж тэр орох гээд морь анги болохоор морь баригчдыг морио бариулаад явган атакт дарна гэж ийм зорилготой байсан. Тэгээд юургүй ойртоод байж тэр харин дайнд орох гэж тэр дайн дууссан. Дайсан бууж өгсөн гэдэг мэдээ ирээд Оросын нэг анги, Монголын бас нэг хоёр ч юм уу анги л тэнд орсон. Манай анги бол яг ороогүй. Тэгээд эргээ зүүн чигээ тавьчаад Хянганы нурууг давшаад шөнөжин өдөржин явж. Хянганы нурууг даваад тэр мөрний хойдолд нэг тосон байсан. Тэнд 100 гаруй цэрэг байсан юм бай. 200 гаруй. Тэгээд тэр зэвсэг мэсэг нэг бас буулгаж аваад зэвсгийг одоо хураагаад байшин хийгээд 3 4 байшин байсан модон. Тэр нь хийгээд тэгээд Японыг тэр шилжих хүлээх ангид хүлээлгэж өгөөд. Хориглон хамгаалах төлөвлөгөөтэй байсан цэг булган дээрээ хүнд хохирол амсан ялгагдаж байсан түрэмгийлэгч Японы тал удалгүй. 1945 оны 9 дугаар сарын 2-ны өдөр үг дуугүй бууж өгөх гэрээнд гарын үсэг зурснаар дэлхийн 2 дугаар дайн дууссан. Японы эзэлсэн түрэмгийлэгчдийг устгахын төлөө явуулсан тулалдаанд эх орон хүслээр хүмүүжсэн Монгол ардын хувьсгалт цэрэг улс төрийн өндөр ухамсартай, зориг хатуужилтай, баялдах уран чадвартай орчин үеийн айрам болж төлөвлөснийг яруу тод бадлан харуулсан юм. Мөн нөгөө талаараа тусгаар тогтносон бүгд найрамдах улс гэдгээ дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрүүлсэн нь түүхэн гавьяа байлаа. Энэ дайнд зөвлөлт холбоот улсаас 1 685 500 цэрэг, 26 137 их буу, 1852 гаубиц, 5556 танк, өөрийн явагч их буу, 5368 баял дайны нисэх онгоц оролцсон бол бүгд найрамдах Монгол ард улсын талаас Монгол ардын хувьсгалт цэргийн 5 6 7 8 дугаар морьтод дивиз морьтод тусгай хороол, 7 дугаар механизуулсан хуйгт бригад, танк их буу, авто тээврийн болон холбооны тусгай хороо, нисэх холимог дивиз, химийн инженерийн тусгай салбар зэрэг гол анги нэгтгэл, хилийн цэргийн отряд, застав, ардын өөрийгөө хамгаалах сайн дурын морьт отрядын ангиуд оролцсон бол нийт 21 мянга орчим цэрэг дайчид эх орноо батлан хамгаалж, харийн түрэмгийлэгч нартай амь хайргүй тулалдсан юм. Дайсны талаас үлэмж их хэмжээний буу зэвсэг тэсрэх бөмбөгөө хураалгасан бол 594 мянган цэрэг нийтдээ олзлогдсон байна. Үүнээс 12,318 Япон цэргийг Монгол ардын хувьсгалт цэрэг дайчин нөхөд олзолсон юм. Ийнхүү дэлхийн 2 дугаар дайн дууслаа. Чөлөөлөх дайн дуусахад Монгол зөвлөлтийн армийн өмнөд бүлэг Хятадын Жихэ хотод очсон байлаа. Дайнаа цааш үргэлжлүүлэхээр бэлтгэл ажлаа хангаж байтал дайн дууссан тухай мэдээ ирсэн гэдэг. Ингээд дайны дараах их ажил эхэлсэн юм. Олзолсон Япон цэргүүдээ хааш нь хэрхэн хүргэж өгөх, хураан авсан буу зэвсэг эд материалаа хаана бүртгүүлэх, хэнд өгөх гээд зохион байгуулалтын ажил явагджээ. Удалгүй Жихэ хотод бүгд найрамдах Монгол Ард улсын маршал, чөлөөлөх дайны Монголын талын командлагч Хорлоогийн Чойбалсан ирж үүрэг даалгавар өгч дараагийн ажилд Монголын. ардын хувьсгал цэргүүдийг оруулсан байг. Арсын анги нь тосгоны Жихэй хотын урд талд байрлаж байсан. Бусад Монгол анги бол нуурын баруун тал хойд талаар тосгоны хойд талаар байрлаж байсан. За энэ 10 гаруй хоног 2-7 хоног шахуу тэнд амраад адуу малаа одоо идээшүүлж тэгж амарч. Оросын анги бол орой болгон хөгжим хангинуулаад бүжиглээд за Монгол ангиас бас жаахан очиж оролцож энэ тэр байсан. За хотын хойно байрласан нэг жаахан булаг чандартай бас. Тэнд морь малаа хослоод зарим мал мараа харж байдаг. Өдөр шөнөгүй. Нэг өдөр маршал ирээд дивэж жагсаагаад дунд нь машин зогсоож хэвт дэвсээд ард талаас нь богинохон шалтай шоолсон гурван даргын хамт гарч итгэл өвгөлсөн. Дайныг амжилттай одоо дуусгаж дайсныг буулгаж авч их амжилт гаргалаа. Монгол улсын одоо Оросын одоо хоёр хамтран гавьяа байгууллаа. Монгол улс гэхэл Зүүн Азид Японы тэр түргэлэгчдийг буцаагаж байлаа гэж тэгж ярьж байсан. Ингээд маршал Чойбалсангоос 20 шилдэг шилмэл цэрэг үүрэг даалгавар авч олзлогдсон Япон цэргүүдийг Жихэй хотоос явганаар тууж Харбин оруулаад тэндээсээ төмөр замаар Сахалин чиглэлд авч яваад Зөвлөлт холбоот улсад хүргэж өгчээ. Энэхүү цэргүүдийг харгалзан явах албанд Хурандаа Доржийн удирдсан 7 дугаар морьтой дивизийн 19 дугаар мот буудлагын хорооны 2 дугаар сумангийн дарга Сэрээтэр баялдагч Өсөх тэргүүтэй хувьсгал цэргийн дайчин нөхөд томилогдожээ. Тэр 20 хүний гол үүрэг болвол олзлогдсон Япон цэргүүдийг харгалзаж Зөвлөлт Монголын нутагт хүргэх ийм ажил байсан. За тэр ажлыг гүйцэтгэхдээ одоо Харбинаас галт тэргээр амар мөрөн хүртэл яваад амар мөрнөөс усан онгоцоор цаашаа Сибирь хүртэл яваад тэгээд Сибирээс галт тэргээр манай хойд хил одоо Наурск цагаан эргээр дамжиж тэр харгалзсан олзны Япон цэргүүдтэйгээ хойд хилээр орж ирсэн. Бидний 20 цэргийн нэрс дуудаад тэгээд манай сумангийн дарга тэгээд үлдээгээ бусад нь бүр ард тал руугаа буцсан. Жихэй хотоос Харбин хот хүртэл 150 км газар байсан. Харбин хотод тэр Жихэй хотоос 450 цэрэг 10 чахуу Японы ард талын бааз бараа метр янз бүрийн юм машинд ачаад Японы явган тууж хүргэсэн. Харбин хотоос 450 зэрэг бараа материал вагонд ачаад 40 хоног хятадын вагоноор харгалзан марш хийж 40 хоног. Тэгээ Хятад Оросын хил дээр Сахалингийн төмөр замын станц гэж нэртэй тийм тосгон байсан. Тэнд одоо хятадын вагоноос буугаад хойгоороо бас мөрөн голтой хөлөг онгоц ирсэн. Усан хөлөг. Тэрэнд одоо 400 Япон, 50 Япон тэр бараа ачаад мөрөн гатлаад усан онгоцоор хатлаад тэгээд мөн хоноглоод нэг хоноод маргааш нь төмөр замаар бас ачаад Оросын нутгаар 5 6 хоног явсан. Тэгээд Улаан Читэй дайраад тэгээд Оросын Новоочиг хот гэж нэг хот багахан хот байсан. Тэрний дэргэд цэргийн ангид 450 Япон тэр бараа хүрээлэж өгсөн. Ингээд нэг юм байж байгаад нэг хоёр том машин ирсэн. Ачаал зэрэг. Тэрэнд суугаад хариулаа. Сэлэнгэ аймгийн Цагаан нуурын баамт гэж тосгон байсан. Тэнгэр хил давж гэр рүү гарч ирээд. Үүргээ амжилттай гүйцэтгэсэн Хувьсгал цэргийн 20 дайчин Сэлэнгэ аймгаар дамжин эх орондоо иржээ. Тэндээс 17 хүн тусгай машинд суун Улаанбаатарын зүг хөдөлсөн бол Хувьсгал цэрэг Өсөх сумынгийн дарга Сэрээтэр нэг дайчин нөхрийн хамт гурвуулаа Зөвлөлт холбоот улсаас Улаанбаатар хотыг албан үүргээр зорж явсан хэсэг офицеруудын хамтаар нөхдийнхөө араас Улаанбаатар хотод ирсэн байна. Ингээд Улаанбаатар хотод ирсэн хойно харьяа газраас тушаал ирж Ярим-Пилийн өсөх тэргүүтэй дайчид дараагийн гүйцэтгэх үүргээ хүлээн авчээ. Тэгээд шатав дээр очсон. Тэгээ ховоорлоод би тэр Эрдмийн шаатар гэж байсан тэр дутуу ирж эхлээ цөөрийн төв. Тэрэн дээр японочдоор барилга бариулахаар хамгаалагдаад тэгээд тэнд японочдыг хариуцж барилга бариулж байсан. Трактор хуучин барилгуудыг нураагаад эндүүдээд үргэлж нэжгэсэн юм. Дайны хохирлыг бас багасгах хохирлыг бас зорилгоор японочдыг барилга бариулсан юм байна. Чөлөөлөх дайны үеэр олзлогдсон Япон цэргүүдийн ихэнх нь Зөвлөлт холбоот улс Чит Сибирьт явуулсан бол 6 удаагийн цуваагаар 12,318 Япон цэргийг Монгол улсад авчирчээ. Олзлогдсон цэргүүдийг хүлээн авах ажилтай холбогдуулан Дотоод явдлын яамны сайдын 1945 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн 421 тоо тушаалаар улсын аюулаас сахиж хамгаалах хэргийг удирдах ерөнхий газрын харьяа 9 дугаар хэлцээг байгуулж 1947 оны 10 дугаар сарын 24-ний хүртэл 2 жил ажиллуулсан байна. Олзлогдогчдыг хуваарилан ажиллуулж байсан баримтаас үзэхэд 90 гаруй хувийг Улаанбаатар хотын барилга, барилгын материалын үйлдвэрлэлийн ажилд ажиллуулсан. Хотожих үйл явц эхэлж байсан нөхцөлд дадлага туршлагатай ажиллах хүчнээр хангаж нийслэл хотын төв хэсгийн өнөөгийн өнгө төрхийг илтгэсэн засаг захиргаа олон нийтийн томоохон барилгуудын үндэс суурийг тавих ажлыг эхлүүлжээ. Хуваарилаад ажиллаж байхдаа 11 сарын сүүлээр шатавд дуудаж байна гэдэг мэдээ байсан. Намайг нэг цэргийн хамт. Дорнод аймгийн Цагаан сумын харьяат Өлзий гэдэг нэг цэрэг, бүрээ цэрэг. Сэлэнгэ аймгийн зурагч тэнд модон дотор ажиллах ажилтнаар ажиллана гэж үүрэгөөд тэгэл машин суусан. Сэлэнгэ аймгийн боомт руу явж тэнд очиад Цагаан нуураас урагш нэг 10 гаруй километр газар модон дотор дөрөв тав модон байшин, нэг модон байшин Орос тэр нэг модны рамтай Орос механик банз гаргадаг. Японоор мод хүрээдүүлж. Тэгээ бидний очиход 60-аад Япон цэргээс нэг 20-ад нас барсан байсан. Үлдсэн 40 цэргээр нь бид мод хүрээдүүлээд үлдсэн. Уулын модон дотор. Тэгээ авааруулаад 5 сар болж байсан. Тэгсэн чинь бид хоёр хуучин тэр юунд бас нэг харгалзах гээд нэг хоёр хүн байсан. Байлдагч. Тэгээ бид дөрвөлээ тэр мод хүрээ тэнд өвөлжөөд модон дотор. Тэгээ хавар хотоороо шилжих болоод 5 сарын зөвлөөр. Тэгээ Монгол анги ирээд оронд нь. Тэгээд бид хотоороо шилжээд ирж ирсэн. Зөвлөлт холбоот улсаас Японы олзлогдогчдыг эх нутагт нь буцаах үйл явц 1946 оны эцсээс эхэлсэнтэй холбогдуулан Монгол дахь олзлогдогчдыг буцаах асуудалд Зөвлөлт холбоот улсын тал ихээхэн анхаарал хандуулах болжээ. Зөвлөлтийн тал 1947 оны хавар олзлогдсон Япончуудыг буцаах асуудлыг ярьж байсан боловч Монголын тавьсан саналыг харгалзан мөн оны намар хүртэл хойшлуулсан гэдэг. Олзлогдсон Япон цэргүүд 1947 оны 10 дугаар сарын 16-наас 26-ны өдрүүдэд 11 удаагийн цуваагаар буцаж нийт. 10,705 хүнийг Зөвлөлт Холбоот Улсын хил нав үшиг дээр нэрсийн жагсаалтаар Зөвлөлт Холбоот Улсын талд хүлээлгээ өгсөн байна. Хятад ирээд тэр Эрдэмэ бариулаад тэр барилгадаар 2 жил ажиллаад хянагч баг дарга гэдэг үнэртэй дунд даргын эрхтэй гадуур суух авгай хүүхэдтэй болго гэр бүлтэй болох бүртийн бүрэн одоо дунд даргын эрхтэй тусгай дэлгүүрт бас нэг орчдөг. Бараа дургүй их амар байсан. Тамхи энэ очдог. Тэгээ тиймэрхүү байж 2 жил тэр барилга дээр Японоор барилга бариулаад тэгээд 47 оны 11 сард Япон буцах тавигдаж босгуулаад тэгээд бид халагдах болж үнэх үнэхээ бичүүлж гурван зовлон харьяат би гурван замын одоо халагдаад ирсэн. Ахмад дайчин Ярианпилийн өсөх болон түүний нөхдийн хамгаалсан Япон цэргүүд 1945 оноос 1947 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын төрийн ордон, Дөрвөжгийн Эрдмийн театр, Монгол Улсын их сургууль, Төв номын сан гээд олон бүтээн байгуулалтыг хийж гүйцэтгэжээ. Өсөхгүй 16 настай байхдаа ахынхаа хамтаар дайны фронтод агтан морьд хүргэж өгч байсан бол үргэлжлүүлэн цэргийн албанд бордож 1945 оны чөлөөлөх дайнд оролцож ялалтын дараа олзлогдсон цэргүүдийг харгалзан явж даян дэлхийг тойрчээ. Үргэлжлүүлээд эх орондоо өнөөд Япон цэргүүдээ харгалзан хамгаалж нутаг буцаасан адал явдал дүүрэн бахархам түүхтэй буурал юм. Аавынхаа төхөөрсөн эмээлээ тухаж адуун сүргээсээ сорволсон морио унаад ардын армид мордсон Ярианпилийн хүү бүхэл бүтэн 5 жилийг Монгол ардын хувьсгал цэргийн жагсаал тушаал дунд өнгөрүүлээд төрж өссөн Дорнод аймгийн 3 загал сумандаа 1947 оны 11-р сард иржээ. Хад сууж халуун чулуу долоосон ёстой л нэг эрг хүний цэрэг хүний буурьтай нэгэн болоод эх орноо батлан хамгаалаад хараа өөдөө цээж тэнгэр буусан гэдэг. Эр хүнд үүнээс илүү бахархал гэж юу байх вэ? Манай аюулгүй байдлыг хангахад харанхуй үүрэг үйлчилж. Инженер шоферын зэрэг тусгай техникумгуудыг байгуулснаар. Манай цэргийн байдлын ажиллагааг ерөнхий жинжин маршал Чэвис цэнжин ардын цэргийн улс төрийн газрын дарга дэлхийд генерал Монголын цэргийн улс төрийн удирдлага найд улсын гарч байгаа юм байна гэдгийг улсын батлан цэргийн хэдэн болын тухай бичсэн. Дайн байлдаанд холбогдох манай Батлан хамгаалахын төв архивын дөрөвдүгээр дансанд хадгалагдах нэг 300 гаруй хадгаламжийн нэгж дотроос бид Ярианпилийн өсөх гуайтай холбогдох баримтуудыг одоо яг энэ ширээн дээр дэлгээд тавьсан байна. Төмөр замаар Япончуудыг туулсан хүмүүсийн нэрийн бүртгэл Монгол Ардын хувьсгал цэргийн 7 дугаар морь дивизийн 17 дугаар морь хороонд харьяалагдаж байсан дайчдын нэр дотор түүний нэр хадгалагдаж байна. Хамгийн анхдагч байдлаар хадгалагдаж байгаа баримт байна. За, тэгээд үүний дараагаар одоо 1939 оны ойн одон медалаар шагнахаар тодорхойлсон тодорхойлолтын бүртгэл мөн түүний нэр байна. За, тодорхойлолтон дээр юу гэж тэмдэглэсэн бэ гэхээр Дорнод аймгаас милитарист японочдыг ялсны 30 жилийн ой медалаар шагнуулахаар тодорхойлсон хүмүүсийн нэрийн бүртгэлд Өсөх гуайн талаар одоо бичиж тэмдэглэсэн байна. За, түүний алба хаасан ангийн хувьд аваад үзэх юм бол Монгол Ардын хувьсгал цэргийн байшинтад байрлаж байсан 7 дугаар морь дивизийн 19 дугаар морь хороонд цэрэг баг даргаа за цэргийн алба хаасан хугацаанд 5 жил гэж. Тэмдэглэсэн байна. За, тэгээд түүнийг байлдаанд оролцсон талаар нь одоо тодотгож бичсэн зүйл дээр нь болохоор өөрийн биеэр оролцож Жэхэ хот хүртэл явсан гэж тэмдэглэсэн байна. За, Монгол Ардын хувьсгалт цэргийн 5, 6, 7, 8 дугаар морьт дивизийн хувьд болохоор урагшаагаа Долнуур Жэхэ хүртэл үүрэг гүйцэтгэсэн байгаа. За, Хуягт бариад болохоор хаалган чиглэлд үүрэг гүйцэтгэсэн ийм одоо домогт ангиуд байгаа. За, тэгээд түүний талаар одоо бичсэн зүйлээр нь болохоор за бид ялд медальтай гэж бичсэн байна. За, тэгээд тодорхойлсон нь болохоор аймгийн ардын депутатуудын гүйцэтгэх газраа гэдэг ингээд тамга тэмдэгтээ тодорхойлоод явсан. Одоо энэ маань нөгөө нэг юу Монгол зөвлөлтийн армийн 1945 онд милитарист Японыг ялсны 30 жилийн ой медалаар шагнуулахаар тодорхойлсон хүмүүсийн одоо анкетан дээр ингэж тэмдэглэсэн байгаа. Тийм, за энэ нь болохоор 1975 оны баримт байна. За, үүний дараагаас мөн яг одоо ойн жилүүдэд 1975, 1985, 1995 гэл ингээд тодорхой ингээд яг нөгөө нэг түүхэн ойн жилүүдэд болохоор дайнд оролцсон ахмад дайчдыг алдаршуулах, тэднийг одоо ойн одон медалаар шагнах гэдэг олон үйл ажиллагаа болохоор ийм төр засгаас зохион байгуулж ажилласан байдаг. За, тэгээд үүний дараагаар бас 1985 онд одоо Батлан хамгаалах яамны одоо коллеги буюу одоо сайд нарын Батлан хамгаалах яамны коллеги за тухайн үеийн сайд нарын зөвлөлтөй хамтраад за энэ дайнд оролцсон ахмад дайчид одоо улсын хэмжээнд нийтдээ хичнээн хүн байгаа юм бэ? А тэдгээр хүмүүс одоо улсаас ямар дэмжлэг туслалцаа үзүүлэх вэ? За, энэ талаар ингээд нөгөө нэг улс орон даяар ингээд нэг ажлыг зохион байгуулсан байгаа. Энэ нь болохоор дайнд оролцсон ахмад дайчдад дайнд оролцогчдын үнэмлэхийг олгоё гэдэг ийм үйл ажиллагаа явуулсан байгаа. А бид ялуу медаль 19 38 дугаарын бид ялуу медальтай цэргийн албанаас халагдсан 378 дугаарын үнэмлэхтэй гээд ингээд бичсэн байна. За, тэгээд түүнд дайнд оролцогчдын үнэмлэх болох 41 58 дугаартай энэ байлдаанд оролцогчдын үнэмлэх олгосон байна. За, тэгээ өөрөө энд гарын үсэг зурсан бололтой байна. Энэ өөрийнх нь гарын үсэг болов уу гэж бодож байна. Өөртөө нь уулзаж би олон дахин уулзсан. Тэгээд цэргийн албанд өргөжлөөд алба хаахыг бол хүссэн юм билээ л дээ. Гэсэн хэдий бол буцаагаад орон нутагтаа очиж халагдж очиод 300 сумын сүү цусны завуудад ажиллаж байгаад ингээд дараа нь 300 сум чинь бас Чойбалсан сумтайгаа нийлээд ингээд яг хоёр тэндээ бас ажиллаж байгаа. Тэгээд 61 оноос ухаад Дорнод аймагтаа ажилласан юм байгаа. Тэгээд дайны дараах одоо улс орны бүтээн байгуулалтын үйл явцад гар үеэ оролцож Чойбалсан хотын одоо яйсуудын удирдах газар гэдэг газарт тэр үед 10 хэдэн одоо яйсалтай ийм газрын одоо хоол хүнс эд аж ахуйн нэрвар ганцаараа 30 жил ажилласан ийм одоо хүн байгаамаа. Тэгээ Өсөг гуайхаа би бас энэ хугацаанд архив материалуудыг тодотгохыг хичээсэн байгаа. Тэгээ 1929 юу 26 оны одоо тэр үеийн Амгалан хан уулын хошууны хүн амын бүртгэл дотор Өсөг гуайн аав ээж ах дүү төрөл саданхийнх нь бүх юмыг архив материалаас авсан байгаа. Түүнээс гадна Батлан хамгаалах яамны төв архиваас 1942-оос 43 онд цэргийн алба хаасан одоо архив материал лавлгааг нь авсан. Тэгэхээр ер нь бол Өсөг гуайн одоо цэргийн алба хаасан эрх чөлөө тусгаар тогтнолынхоо улсад оруулсан энэ бүх юм л архив материал бүр бараг бүгд нотлогдсон юм байгаамаа. Тийм болохоор одоо Өсөг гуайн хаан Монгол энэ жил одоо 1945 оны чөлөөлөх дайны 80 жилийн ой тохиолдож байна. Тэгээд Өсөг гуайн хаан энэ одоо Монгол улсынхаа эрх чөлөө тусгаар тогтнолын улсад оруулсан хувь нэмрийн юмнуудыг архив материалаар баталгаажуулахад жоохон ч гэсэн хувь нэмэр оруулсан. Ийм л түүхэн гавьяатай буурал бидний дунд үр хүүхдүүдийнхээ дэргэд жаргаж явна. Монгол сайхан эх орныхоо газар нутаг бүрэн бүтэн байдалд одоо ч санаа зовж. За, хүүхдүүд минь, ажлаа сайн хийж, эх орондоо илүү ихийг хийж бүтээ. Тэгсэн цагт манай Монгол улсын хөгжил цэцэглэлт хүчирхэг байдал улам л батжина хэмээн захид суух. Төр улсдаа тасралтгүй 42 жил үр бүтээлтэй ажиллаж гавьяаныхаа амралтанд гарсан байна. Ажлыг чин сэтгэлээсээ хийдэг хөдөлмөрч нэгэн байсныг тухайн үед хамт ажиллаж түүнээс суралцаж явсан олон хүн тос таасан үгээр илэрхийлдэг. Өсөх гуай хань ижилтэй болж шагнаад орж Цэрэн надмид Ган чимэг Бат төмөр гэсэн дөрвөн сайхан хүүхдийн аав болжээ. Өнөөдөр үр хүүхдүүд ачизээ 30 нар нь ажилсаг хөдөлмөрч өвөөгийнхөө үргэлжлэл болон ажиллаж хөдөлмөрлөж. Олонний дунд нэр хүндтэй явна. Чөлөөлөх дайны 80 жилийн ой болж байна. Миний аав энэ дайнд бол гар бие оролцож явсан. Үр хүүхэд бид нар нь ааваараа маш их бахархаж явна. Би хилийн цэрэгтээ алба хаасан. Тэгээд цэргээс халагдаж ирээд одоо галт түмэнтэй тэмцэх газрын тэр Сүхбаатар урандаа гэдэг Сүхбаатар тэнтэй яриад намайг энэ онцгой байдлын одоо байгууллагад оруулж ингээд цэргийн хүн болгосон намайг. Энэ дээр аав нь бас нөлөөлж намайг бас цэргийн хүн болгосон. Өөрийнхөө одоо тийм цэргийн тэр дайчин уламжлал тийм ээ. Эх орноо хамгаалах тэр юун дээр бас нөлөө үзүүлсэн гэж бодож байна. Морнын тэнгэр тутаманара. Монголын тусгай тогтнол Монгол улсын дархан эл хязгаарыг залуучууд, одоогийн залуучууд одоо их нарийн шонд хамгаалж сахилгатай хил хязгаараа шанга манай нүд цочилгүй шанга харж манж явах хэрэгтэй юм аа л гэж захиж байна даа. Халхын голын түүхэн ялалтын 85 жилийн ойг монголчууд 2024 онд ёслол төгөлдөр сүр жавхлантай тэмдэглэн өнгөрүүллээ. Энэхүү түүхэн ойн баярын хамгийн хүндтэй зочноор 1945 оны чөлөөлөх дайнд оролцож явсан ахмад дайчин Өсөхгуай. Өдгөө 102 насыг зооглож байгаа Эрвэлийг хамгаалахын гавьяат ажилтан Чимэд Цэрэнгуай нар байлаа. Ахмад дайчин эх орончхүү Яримпилийн өсөхийн байгуулсан гавьяат зүтгэлийг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж, ардын хувьсгалын 70, 80, 90, 100 жилийн ой медаль 1969, 1979, 1994, 2009, 2019 онуудад Халх голын түүхэн ялалтын ойн медаль, 2022 онд цэргийн гавьяаны одон, 2024 онд Байлдааны гавьяаны улаан тугийн одонгоор тус тус шагнажээ. Түүний шагналыг Монгол Улсын их хурлын дарга Занданшатар, Бадлан хамгаалах аймны сайд Бямбацогт нар гардуулан өгчээ. Эх орон минь эзэнтэй гэдгийг, эмээлт хүлэг минь зоримог болохыг энэ л буурал өвгөд минь бидэнд ухааруулсан юм. Одоо өөрийгөө үл хайрлан үнэнчээр одоо ингэж зүтгэж явсан гавьяатай чөлөөлөх дайны ахмад дайчин ийм хүн байгаа. Үүгээр бол бид ах дүү төрөөс бид нар одоо маш их бахархдаг. Хоёрдугаарт манай ураг төрөл дотроо манай ургийг бол авахчул овгийнхан гэдэг. Юугаар баргаар бол хал гэж ярьдаг. Манай хал дотроо хамгийн өндөр настай. Ер нь бараг Өвөр монголчууд дотор ч бараг байхгүй дуулдаж байсан. Одоо 100 гаруй настай, одоогоор бол 102 нас наслаад байгаа. Энэ нь бол одоо бидэнд үр хүүхдүүд ах дүү төрөөс садан бидэнд хойч үед бол их үлгэр жишээ болж байгаа. Үүгээр одоо бид нар бас их үргэлж одоо бахархаж явдаг юм аа. Яримпилийн Аюурзана гэдэг чинь миний хөгшин аавын минь төрсөн ах дүүгийн хүүхдүүд юм байгаамаа. Тэгээд энэ ах маань одоо чөлөөлөх дайнд оролцож явсан их бид бүхэндээ их туршлагатай, түшигтэй, их сайхан өндөр насалж байгаа олон үр хүүхэдтэй ийм хүн байгаа юм. Би ахыгаа бол одоо маш их хүндэлж, хайрлж явдаг. 100 гаруй насалсан уул нь одоо ах дүүгийн хүүхдүүд миний ээжтэй яг чацуу хүн байгаа юм. Тий. Тэгээ би энэ ахыгаа бол одоо их хүндэлж одоо хайрлаж явдаг. Амьдралын одоо хүнд бэрхийг дайн тулаанд явснаасаа гадна амьдралын хүнд бэрхийг туулж явсан хүн үнэхээрийн одоо дайчин эх оронч ийм сайхан хүн байдгаар би бахархаж явдаг юм аа ахаараа. Ахмад дайчин Өсөхгуай бол Дорночууд барга түмнийхээ ах дүү нарынхаа бахархалт хүмүүн юм. Дайчин алдар гавьяа эх орон чүүзэл ажилсаг хөдөлмөрч зангаараа товойн тодорсон аавын хүү. Хаан Ляван түүнийг хүүхэд залуус бүчин авч дайнд оролцож явсан түүх тухай үед юу болсон талаар яриулах гэж хичээнэ. Хүн туулсан замтай туг сүл чиг явсан хиймэрлэг үйлстэй болохоор сайхан байлгүй яах вэ? Их ой сайтай бүр энд эндхийн бүх юмыг ярина. Бидний ах дүүс одоо энэ өвгнээс л асуу шүү. Өвгөн ч одоо бүр Багдад тэр хүүхэд байхдаа тоглож моглож байсан бүгдийг бид нар тусч ярьдаг байхгүй. Тэр нь их гоё. Тэгээ амьд одоо түүх домог шиг. Яриампилын Өсөх гэж хүн маань болохоор одоо миний өвөө, тий, аавын маань аав. Өвөө маань ер нь дайнд оролцсон тухай өөрөө л бид хэдэд маш ихээр л тов тодорхой л ярьж өгдөг. Чөлөөлөх дайны 80 жилийн ой мэндийг бүх Монголынхаа ард түмэнд чин сэтгэлийн баярын мэндчилгээ хүргэж байна. Одоо би бол одоо энэ сайхан энэ түүхэн ач холбогдолтой дайнд оролцсон хүмүүсийн дунд өссөн хүн байна. Тэгээд одоо энэ сайхан үйл явдлын гэрч болоод бас тэдний үр хүүхэд нь болсондоо маш их баярлж бахархаж явдаг. Монгол зөвлөлт ах дүү найрамдалд хоёр улсын баатарлаг эх орончдоос бүрдсэн айрам бол даян дэлхийд энх тайвныг тогтоосон түүхэн гавьяатай билээ. 2024 онд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний зарлигаар Ахмад дайчин Ярианпилийн Өсөхийг эх орны дайны ялалтын 80 жилийн ой медалаар шагнасан юм. Түүний шагналыг Оросын холбооны улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамны бие бүрэлдэхүүн гардуулан өгч баяр хүргэсэн байдаг. Энгэр дээр нь гялалзсан тэнгэрийн од шиг одон медаль бүхэн нь эх орныхоо төлөө зүтгэсэн эрх хүний цэрэг хүний шагнал аа. Цэли залуу насныхаа гал дөлөөр бадарч сэтгэл зүрх хоёртоо шатаж явах үедээ чин сайхан амрагтаа хэлж үзээгүй мөртлөө чиний төлөө үхье гэж эх орондоо би хэлсэн юм. Цэрэндоржийн Цэдэнжав. Чөлөөлөх дайны ялалтын 80 жилийн ой тохиож байгаа бол Монголын бүх ард түмэн үеийн үед Монгол тусгай татнаа хамгаалаж хөгжингүй орнуудтай зэрэгцэн гар араасаа барилцсан хөгжлийн замаар хөгжих болтугай. Монголын ард түмэнд ялангуяа залуучууд тэргүй эгнээнд Монгол улсаа хөгжүүлэх зорилттой ажиллах хэрэгтэй гэж. Дорнод аймгийн Гурванзагал сумын уугуул талын малчны хүү Ахмад дайчин Ярианпилийн Өсөх гуайн туулсан амьдрал чөлөөлөх дайнд оролцсон түүхийг эрхэм үзэгч та бүхэнд хүргэлээ. Энэ бол дан ганц Өсөх гуайн түүх биш. Халуун амь бүлээн цусаа үл хайрлан харийн дайсны эсрэг тулалдаж ялалт байгуулсан эрэлхэг зоригтой эх оронч дайчин нөхөд эр цэргийн түүх юм. Тэд хэзээ ч үл мартагдах алдар гавьяагаа тэнгэрт нартай газарт галтай мөнхөлсөн баатрууд билээ.